Big Big Family-гийн энэ удаагийн дугаар эхэлж байна. За тэгээд энэ удаа бид бас нэгэн гайхалтай айлд зочилж ирээд байна. Тэгээд гэртэ ингээд биднийг одоо биднийг сонгоод үздэг үзэгчтэй минь хамт гэртэ ингээд оруулж урьсанд маш их баярлалаа гэдэг нэвтрүүлгээ эхэлмээр байна. Тэгээд Big Big Family-д болохоор хүүхдийн хүмүүжлийн талаар ярьдаг байгаа. А ерөнхийдөө бол одоо энэ хүний суурь хүмүүжэл энийг бид нар гэр бүлээсээ л аваад а дээрэс нь нийгэмд ямар хүн болж төлөвшөх вэ гэдг нь одоо тэр суурь хүмүүжлтэй ерөөсө хүссэн үсээгөө холбоотой байна гэх. Би тэр энэ Big Big Family-гийн хүүхдийн суурь хүмүүжлэл рүү чиглүүлж хийсэн байт. Тэгэхээр өнөөдөр тоойлтойгоо би тэр бас нэг хүүхдийн суурь хүмүүжлийн талаар хэлэхгүй ярих бахаа гэдэг хэлмээр байна. Тэгээ эхлээд үзэгчдтэйгээ бас нэг тоорыг бас танилцуулъя. Ямар айл төрн хин хин гэдэг хүнтэй уулзаад байна вэ гэдэг. За. Тэгээ намайг бол амгаагийн болтой гэдэг. Тахаагийн төсөлсөн юм сам яугуул. Аа за. Улаанбаатар хотод ирээд даар гарсан юм шиг. Аа за. Өөрөө зурглаж байгаа гэж мэдчихлээ. Өө, тийм үү нэг жил нэг дээр ажиллаад одоо 2008 оноос хойш телевизээс салбарт ажиллаж байна. Аа. Тэгвэл наав энд нөгөө камерамер тавиад ахартай сүрхий хараад ирсэн юм шиг. Мэргэжлийн дагуул хараад ирсэн биз дээ тий. Аа намайг гэрэлтцэг гэдэг. Сэтгэл зүйч мөрөгчлөлтэй. Оо, за яг л манай. Бас нэг төрөмс байгуулахад ажиллана. Аа, за за. Тэр хоёулаа төрөмс байгуулах ажилладаг. Би болохоор хуваарай хөгжлийн бэрхшээлтэй телевизийн толгой тав гэдэг студид ажиллаулдаг найздаа. Аа. Тэгээд хөгжлийн бэрхшээлтэй гэдэг талаарх нэвтрүүлэгт голчлон тэгээд нийгэмд аль сайн бүтээлч үйлсийг талаар л нэгэн төлөвөө гаргаж. Хамгийн гол юм нь ойлгуулах тийм. Нэг яг эрэг талын харуулж зорж ажилла. Тийм байх тийм. Тулах студид. Тулах тав. Тулах тав. Аа за. Тулах тав. За. За нэг одоо бас нэг танилцуулах хүн нэг бэлцэн бэйби шүү дээ. За энэ хин гэдэг хүү вэ? Энэ Чинтер гэдэг нөхөр байна. Яг танилцуулахсан чинь үснийхээ болтой байна. Аа. Манай хоёр хүүхэдтэй бэндтэй. Аа. Том нь одоо хичээлдээ явцсан. Том нь хичээлдээ явцсан. Одоо баг нь ингээд энэ нөхөрч одоо 8 сар үрчээ. Аа. Бид буулгадаг тэрээс явж байна. Чинтер. Одоо жиггэн юм сонирхдаг насан дээр ирсэн шүү дээ. За тэгэхээр хоёр маань эхлээд хаана яаж танилцсан бэ? Тэр танилцсан түүхээс эхлээд нэг яриагаа эхлүүл дээр бахаа гэж бодчих тий, тээ. Гэрүүл болоод хэдэн жил болж байна. За бидтэй ч одоо 2002 оноос хойш бол би энийгээ сайн таньж мэднэ. Тэмцээ уралдаа. Тэгээ тахилтгаа совлын газар тэрэн цэртэ өмсөх цогөлдөг байсан. Тэн дээр л хаялаа би нэг хаарал явцгаа тэгэл найзлж үйлгээл явцгаа 2006-7 дахь жилдээ гэрүүл болоод 7 дахь жилдээ болж байна. Таны яг ерөөдөө зүс танил одоо наантай цантаа би чээ гэж ингээд бүгдээрээ тэрэн цэртэ өмсч бүгдээрээ тэгэл явцгаа шүү дээ. Тэгэл явчихсан. Тэгэл намайг найраал. Найрдал. Яс та танд зүлж дээ. Яг айтлахын 7 жил болж байгаа юм байна гэхэл. Манай гэр бүл бас яг 7 жил болж байгаа. Нийгэм даяараа нэг хүн бай гэдэг нь сэдвээр ярагдаа. Түүхтийн хүчрхийлэл, хүүхдийг хайрлах тухай зөндөө олон зүйлүүд одоо ярагдаж явж байгаа. Энэ тал дээрээ сэдвүүлээ яриагаа чиглүүлээд явъя. Одоо хүүхэд нэг хүн чинь яг нөгөө зүүнний үзүүр дээр тогтсон нөгөө нэг ширхэг ингээд будаа гэдэгдэг шүү дээ. Тэгэхэр чи хүн хүүхэд гэдэг чинь ямар үнэтэй, ямар одоо их замыг туулж бидэн дээр ингээд сонгоод өөрөө хүрээд ирсэн билээ. Тэгэхэр чи энэ хүүхдийг яг ямар хүн болгож хүмүүжүүлнэ гэдэг чинь бүгдээрээ л биднээс шалтгаалж байгаа. Тэгэхэр яг одоо жишээнд бит хоёр хоорондоо яаж халдсан?
тэр болгоноос энэ хүүхдээ чинь цааш дээрэдүү, энэ хүүхдээ маань цаашдаа яг ямар гэр бүл авч явах уу гэдэг нь бас нөлөөлнө шүү дээ. Тэгэхээр хүүхдийн яг тэр байгаа амьдарч байгаа орчин гэдэг нь бүр маш чухал зүйл гэж боддог. Тэгээд дээрэс нь одоо ингээл зургтар ч юм уу ингээл янз бүрийн зүйлсээ сонсч байгаа хэрэгтэй хүүхдээ инглээ тэглэж гэдэг юм уу, хүчрхээлч гэдэг юм уу. Тийм байдал төсөж байгаа хүүхдүүд гэдэг одоо миний хүүгийн үеийнхэн гэсэн үг шүү дээ. Миний хүүхд маань тэр хүүхдүүдтэй хамт энэ нийгэм дотор амьдрал явна тийм. Тэгэхээр тийм хүүхдүүдтэй хамт амьдраа явахад энэ миний хүүхдэд бас ямар нөлөөлөх вэ? Тэгэхээр бүх хүүхдүүдийг л яг өдийнөөс нь яг л нэг аягүй гой сайхан орчинд өсгөөд бас тэр хайр гэдгийг мэдрүүлэл өсгөх юм бол уг нь их зүгээр санагдах юм. Ер нь л их хэцүү юм надад аягүй сонсогдох юм. Таны сайн нөгөө хэлсэн нөгөө орчин бол хамгийн чухал юм байлээ. Бүгдээр бас ингээд судлаад хүмүүс нөгөө орчин гэхээр нөгөө одоо аюулгүй эсвэл цэвэрхэн ч гэдэг юм уу тий? Эсвэл тийм юм ингээд байшин яриад байдаг. Байшин нэг тиймэрхүү юм ийм л тулаан нөхцөл яриад байна. Тий. А тэгтэл орчин гэдэг маань тэр хүүхдэд тэрнээс илүү хамгийн чухал юм тэр хайрыг мэдрүүлэх, гэр бүлийн хайрыг мэдрүүлэх. Хэдий гэр нь өөрөө одоо тийм юу биш ч гэсэн тэр хүүхдэд хайрыг мэдрүүлэх нь зөв орчин болж хувирад байгаа юм билий. Тий. Тэгэхээр энэ тал дээр та хоёр маань одоо энэ хүүхдүүдтэйгээ өсөж байгаа энэ хүүхдүүдтэй хайрыг жоох юм ямар талаас нь яаж мэдрүүлж ойлгуулж энэ хүүхдүүдтэй таны одоо сургуулж явсан хүүхдтэй хайрын талаар та хоёр маань хэрхэн яаж тайлбарлаж ойлгуулдаг юм? Тий. Яг би томьёо бол энийг ч гэсэн ер нь хоёр хүүхдтэй ер нь гар хурж үзээгүй. Чанга одоо ингээл загнаал ингээл чи гэгээл хүмүүс нэг нэг янз бүрээр хилдэг шүү дээ тийм. Тиймхүү байдлаар ерөөсө харьцаж үзээгүй. Аа яг зарим хүмүүс болохоор чи өөрөө сэтгэл зүйч юм чинь гэсэн үгнээс л тэгдэг юм. Гэхдээ ер нь бол хүүхдэд яг ямараар харьцсан тэр хүүхд эргээд намайг тэгж хүлээж авна шүү дээ. Тэрээ би тэр хүүхдийг зодоод ч юм уу тэр хүүхдийг янз бүрээр хилэх юм бол тэр хүүхэд яг намайг хүндлэх, үнэлэх, үнэлэмж нь хэр болох вэ тийм. Тийм болохоор тийм өртлөө миний одоо манай том маань надас эн миний өгөнд орно. Минийхөө тэгч гээд нэг удаа хэлэхэд ерөнхийдөө заа ээжэ гэд юм их хийн. Тэгэхээр заавал хүүхдийг загнаад ч юм уу зодоод ч юм уу заавал нэг амар тийм нэг хүчрхийн элдв янзын юм гаргахтаа биш. Тэр хүүхдэд гол нь ойлгуулаад ингэж юмна гэдэг чинь за тэр хүүхд маань эргээд өөрийг нь хүндлээд бас тэр нөгөө нэг айгүй ирэх тийм сайхан хэрэгтэй үсэд одоо бол бит хоёр ерөнхийдөө нөгөө найз нөхчиг ингэж яаж нээжээ а тэ нэг хөмөрхөнгөл янз бүрийн тийм зүйл хийрээд тэгэл явж яадаг. Тэгэхээр тэр хүүхдээ хүндэлж харьцна гэдэг маань эргээд өөртөө хүндэл хүлээд нээл гэсэн үг. Энэ бас нөгөө гэр бүлийн тэр дундаа одоо банкнарын одоо хөвгүүдийн хүмүүжилтэй наавын оролцоо аавын нөлөө аюух байгаад тах шиг үү тэ. Хөвгүүд маань аавыгаа их харж а ирэх хүн гэдэг чинь ийм байдаг юм байна гэж боддог лээ. Энэ тал дээр та бас яг юу хэлэх вэ? Зэр хүүх яах вэ? Заавал ирэх хүн гэл тэгэхээр нэг заавал ууртаа догшин ч юм уу тийм хэрэг байх албагүй шүү дээ. Зүгээр өөрийнхөө үйлдэлээр л тэр хүүхдэд та заавал читик тулгын шаардах шүү. Зүгээр өөрийнхөө хийж байгаа үйлдэлээр л бүх юм юм тэгж болд юм байна. Тэрийг болдгоо байна. Гэтэл л өөрөө үйлдэлээр зөв үйлдэлээр зөв харуулж чадвал тэр хүүхдэд бас сэтгүүд бас юм нөлөөлөлт гэж боддоо шүү дээ. Хүүхдийн тал дээр нэгэн явж байгаа энэ сошиал явж байгаа юмнууд ч юм уу эсвэл нийгэмд явж байгаа мэдээлэл энэ хэрэглэхээр нэг ингээ хилчмээр санагдаад идэг ч юм уу нэг тийм юмнууд хүмүүс байгаад идэг шүү дээ. Ер нь сошиал гэхээр л заавал бүх юмыг муу талаас нь их гаргаж ирэх болчиход байна. Одоо ерг юм маш ихэн байгаа шүү дээ. Хүүхдүүдтэй үзүүлбэрүүдээр л үзүүлж байгаа ч юм уу хүүхдүүд гэр бүлэр юм хий сайж байгаа ч юм уу тийм хүмүүсийн аль эрэг талыг гаргаж ирэхгүй аль нэг сенсацлал аль болох нөгөө зүгээр нэг амбиц хөөсөн тиймэрхүү юмнууд их гарч ирдэг юм шиг байна. Цэрэнд ороо зүгээр аль болох эрэг талын нэмийг гаргаж ирээд хүн ингэж амьдраад ингэж зүв сэтгээд ингэж явал бусдын дөөрэгэ тэгж явдэн шүү гэдгийг нэг бас зүв талаас нь гаргаж ирэхгүй бол одоо энэ сошиал арил тэнд батхараад байна гэдэг. Одоо ямарваа нэг юм үзэгдэл та ямны муу тал нь тэ төрүүлж орчихдаг. Тэрнээс айдаал
одоо ямар ч хүн бэ, ямар ч муу хүн бэ, ямар ч сайн хүн. Одоо чи харигч хүн тийм л гэж яриад байна. Ясын дээр дотор дотор ч хүн байгаа шүү дээ. Чиггүй хүн чинь нартаа хүн дээр байж л байгаа. Хичнээн ядарч яваад ч гэсэн нэг хүн тусалчих юм гэсэн сэтгэл төрөв дотор байдаг л байхгүй. Тэр чанарын л нэгэн талаасаа зүг гаргаж өгөөр байхгүй. Тэрнээс аа энэ одоо хайштай таньшаа тах одоо нэг жаахан зэндар хялбэ нэг ялгарлах тийм хүү үзэл бодол гарч ирчихэд надад бол тэр жаахан нэг бол арай л илүү жигшүүртэй болоод байгаа байхгүй. Хэрвээ одоо тэр өнөөдөр нэг аваар осл гарлаа гэх заавал тэр ихийг нийгмийн бохирд бол нийгмийн сэтгэл зүгээр тохлохж байгаа юм шүү дээ. Тэрийг заавал тэр дээргүй социализм зах зээлийн үед ч гэсэн тий одоо сүүлийн үеийнээс хашаалаар ингэж их яриад байдаг болохоос тиймэрхүү юм гардаг л байсан. Тэр тодорхой хугацаанд хуулийн хүрээнийх нь байгууллагын шалгахын шалгаад ингэ зэгцлээд бас нэг нийгэмдээ бас амар тийм догшин юм үзүүлдэггүй гэдэг татвартай байлаа шүү дээ. Одоо бол ерөөсөө тийм хэвэл мэдээлэл ч юм уу тэр талдаа тийм нэг цензуур авахгүй тий. Ерөөсөө хин дуртаар ингээл бие биенээсээ өрсөлдөлт зүгээр нэг гарчих нь хүртэлтэй зүр сенсацлах гарчих واخгүй. Энэ одоо яаж бүр нэг олон нэг чихний стресс төлхөө яаж нэг сэтгэл санааг нэг 50 биш байхгүй. Тийм л юм аар л гээд гарчглаа л юм уу. Тэгэл яг ороод уншихад бүх сайтуудын мэдээний дэдэд ингээл харахад яг дотор хутх нь яг айтгал واخгүй. Ганцхан өөрчлөгч байгаа нөгөө сенсацлах гарчгууд нөр. Дотор агуулга нь бүгд агуулга бүгд яг айтлахын зүгээр яг үнэхээр аль талын зөв аль талын буруу юм унаас болсын энэс яагаад урьдчилан сэргийлэх үү одоо энэ хүүх гэрүүл хөрөгчрхилээс яаж урьдчилан сэргийлэх үү энэ тал дээр юу ч ярихгүй мөртлөө яг тэрийг ярих гэхэд дуурхан байхгүй болчихдог гэсэн мөртлөө аль муу тал нь юу вэ тэр гаргаад иргээл тэг юм одоо хүн болон гүйчч бол чинь би ч гэсэн одоо зүгээр гэж хэлж байгаа л хажуулахаа өнөг тэр тийм байх гэж бичих юм зүгээр хамгийн цацал ав цацгатал ав. За нэг гайгүй шиг энергитэй одоо нэг тиймэрхүү юм байна да гэх юм тэр хинж таахгүй тийм. Шэрч байхгүй зүгээр үдсмөлөө үдсэн болоод гараа явчихдаг байхгүй. Тэгэхээр нэг бас эрэг талаа сайн харуулж явуул гэж боддог юм. Би ч гэсэн өөрөө нэвтрэл хийхдээ холцоодан тэр тал тэр өмнө ч юм жаалдаа нотоо юм байж л байна. Тэгэхээр нэвтрүүлгээ бол гол юунтэй гэж хэлдэг байхгүй. Хүчлэмжтэй байж бол Аа. Эрүүл зарвал хүмүүс хүчлийн бэрхшээлтэй олдвол төлөвлөж болж байна. Хамгийн гол нь тэр хүн байх хэрэгтэй. Яг. Хүн чанараараа байх хэрэгтэй дээр нь өөрөө хөдөлмөрлөж юм олдох гэдэг хөдөлмөрийн хөлс ямар амттай вэ гэдгийг л мэдэх хэрэгтэй. Тэрнээс өө юм би нөх ажилтаа төрөлтэйгээд нөгөө бэлэн мөнгө харж суух биш. Өөрөө хөдөлмөрлөл ямар үр дүнтэй, үр шимтэй болж байгаа гэдгийг л харуулах зорилго бас нэвтрүүлгээ давхар хийх. Тэгэхээр маа хөшлөмөршөлтэй хүмүүс дотор чадвартай амжи чадваргүй ч гэдэг нь үн хүн адил биш. Гэхдээ тэднэр төч нь хүн гэдэг утгаараа нийгэмд оршиж байгаа бол үе үнийг ялгууллаа гадуурлах шаардлагагүй л гэж боддог шүү. Сайн яригдсан уу? Хүн чанарын асуудал бас ингээл битрэйн бас үлээд айгүй андаараад байгаа зүйл байгаа байхгүй. Яг нөгөө хүн чанар гэдэг зүйл нь айгүй баг байгаа болохоор магадгүй ингээл ийм олон асуудлууд стресс ингээл ийм юмнууд бий болоод хүн чанар гэдэг нь ярихгүй л байхгүй. Одоо хүн чинь одоо ингээм нэг хичнээн ингээд сайхан үн чинь замнер гаргаад ярэе гэхээр тэр массаасаа илүү яг хүнийг нэг яах хувц сумраар ч юм уу тий. Тэр гадаад орчноор нь үзмжээр нэг хүнийг нэг ялгуулан авдурах үзэг одоо баяатаг юм чинь эсвэл мөн төрөний асуудал болоод ингээ хараад ирчихэ. Тэрнээс яг нөгөө нэг юу бол зүгээр шүү. Зүгээр хүн тэр дотор тэр ямар хөвцтэй байсан юм аа. Тэр хүн дотор хүн чанартай байх гэдэг чинь тэр хүн бол одоо зөвхөн сайхан ингээл ингийн хөвцөлчод явж сайхан сайхан явж байгаа юм. Тэгвэл сэтгэл нь гоё өгдөг. Зарим хит ганга одоо энэ гэхэд харахад нэг сайхан зайн сайхан шүү юм байна гэж харж байгаа. Юудын дотроос бол аймаар юм гарч ирж байгаа чинь энэ хүнээс ийм ааш гарах уу гинэ. Тэгэхээр л хүн хүнээрээ баймаар байгаа байхгүй. Хүн хичнээн мөнгө төрөхтэй байж болно. Тэгтээ мөнгө төрөхнөөс л чухал нь хүн чанар л хэрэгтэй байхгүй. Одоо тэг бидний үед бол энэ асуудлууд ингээл янз янзаарс хөөгдөл гараал юм байгаад диг. Одоо сошиал дээр жишээлбэл одоо ингээл хүмүүс одоо альтрууны ярьснаар мэдээлүүд төрлийн юм одоо бараа юмнууд нь илүүх байгаа л тий. Нэг яг хэрэгтэй тэр чухалгаа эрэг зүйлсээ хүмүүс нэг хүрэхгүй байгаа ч юм уу. Нэг иймэрхүү юм байж хахад одоо ингээд бид нэр энэ хүүхдүүдээ энэ донд
одоо ингээл эхнээсээ 5 10 настай хүмүүс чинь одоо утсаа хаал мэдээлэл яг зэрэгцээл томчууд зэрэгцээл уншаад байгаа шүү дээ тий. Яг энэ мэдээллийн талаад одоо жимж эхэлж байна. Тэгэхээр яг энэ нөхцөлд бид нэр хүүхдүүд ээ яг дахиад бид нар шиг энэ байдлыг ийм орчин нэгэнд амьдрах үедэ гэдгийг сэргийлэхэд бол яг яавал дээр юм болоо гэдгийг л одоо айл алганаас бид нэр асуугаал яваад байгаа байхгүй. Ян зүрийн коммент хэлээ гэхэд тэрнээр нөгөө одоо ууртай эможи ч юм уу тий ингээл нөгөө ян зүрийн тавьдаг. Тэгэн гүтэл доор нь яхаараа ингээ ууртай юм тавьж байгаа гэдэг. Юу нь яхаараа гэх юм бол нөгөө тэрэн дунд чи ямар ч зүгээр за энэ хүүхдэг яаж хаалтвал зүгээр ээж гэдэг юм уу тийм энэ төр чин доор нь гэдэг уур муур болоод хэрэлтэл ингээл явцдаг. Тэгэхээр хүмүүс ерөөсөө өөрх ярих хэлэх үгийг л жоохон цэгэмчүүл. Эн дээр ийм заавал бичих шаардлага байгүй л үгүй л. Одоо энийг ингэж бичлээ гэхэд энэ хүмүүсийг ингэж нэрвтүүлээд ч юм уу энд ингэж за өөртөө тэгж амар тэлээ кайф авдггүй юм болол тэрийг заавал бичих хэрэг байна уу юу гэдгийг л ерөөсө бодчих хэрэгтэй. Эн дээр альс уу тэр хүний жоохон дэмжиж жоохон ингэж ирэв юм биччихээ л та. Одоо чи мундаг биш үү сайхан биш үү гэж биччихэд л тэр чин тэр хүн чи тэрнээсээ урам аваад явчих шүү дээ. Тэгэхээр заавал хэн нэгнийгээ буруутгасан талаас нь эхэлж харахаас илүү зүгээр л тэр хүний сайн талаас нь одоо эерэг талаас нь л харждаг болчих юм бол ерөөсөө тэр сошиал гэдэг чинь ерөөсөө ингээл нэг од тэр муу муха гэдэг уушаасээ биш айгуу сайхан ингээл гоё эерэг давлгаа л үүсэх болов гэж бодчих. Одоо та нүс сэтгэл зүйч мэрэгчлээ өн тэгэхээр одоо энэ сошиал дээр байгаа одоо комент ч гэж хүмүүс бод энэ хүмүүсийн бичсэн зүйлс ихэр ер нь хүний сэтгэл зүйч ер нь хэрэг нөлөөтэй зүгээр уулзаад хэлснээс хүчтэй очиж гин үү аль эсвэл бас ингээд янз бүрийн эможи итер гэдэг нэг зүгээр ингээд асуусан юм дээр уурж мурж хариулцсан ч юм уу чи яагаад чаддгүй юм ч гэдэг юм уу ингэж мингэж хариулсан юм нь илүү хүчтэй нөлөөлөлтэй юм сошиал чи илүү хүчтэй нөлөөлөлтэй. Одоо тэрнээс болоод хүмүүс өөртөө итгэлгүй болоо. Би энэ дээр ингээд битсэн чи ингэчлээ. Одоо би ер нь энийг хийхгүйсэн дээр юм байна гэсэн хандлага мэддэг болж байгаа хүмүүс гэсэн зөндөө бай. Тэгээд уг нь айгүй гоё юм хийх гээд ихлүүлэх гээд ч юм уу ингээд одоо ийм санал байна гэдгээр уу чи яа хайнт дэж гэх юм уу тий. Тэгээд нөгөө хүмүүс ч юм байхгүй нөгөө хамаг урам зориг нь хоондох юм уу тийм хоогоод тэгээ тэр байдлаас айла за за би энийг хийхээ бэлээ гэд одоо зүгээр гэртээ суучдаг тийм хүмүүс л бараар уучна тийм хүмүүс ч гэсэн таарч ирсэн. Тэгэхээр зүгээр ингээд ярилцж байгаа өгнөөсөө илүү тэр яг сошиал дотор байгаа тэр болгоно илүү тэр хүнд илүү тусдаг юм байна гэдгийг бас харсан. Би нэг сараатай ярьсан цараа надад гэсэн байхгүй юу. Бид хэд бол ингээд сайн мэдхгүй байсан. Сараа хэлэхдээ одоо нөгөө тэр нөгөө төрийн бас байгууллага байдаг гэсэн тийм танаа. Тэр төрийн бас байгууллагад гэлөө таа нэг тийм хатуужлын тустай бүр сургалт гэж байдаг гэд нэг тийм сонсч байсан. Хатуужлын. Тийм одоо нөгөө тэр сэтгэл зүйн хувьд ийм хатуужил суулгах тийм тусгай ийм сургалт байдаг гэж нэг тийм юм яриадсан. Би яг энийг буруу тайлбарлаад гэж магадгүй миний ойлгосон нь. Одоо хин нэг ингээд явж байгаа одоо асалт ороод ч юм уу тийм гинтийн байдлаар одоо асуудалтай боллоо гэхэд түүнээс хойш амар сэтгэл санаагаар гээд гүн ундаг. Үүн дээр нь сэтгэл зүйн хувьд ингээ хатуужилттай одоо тэнцвэртэй болгох тийм сургаал төртөл байдаг юм аа. Тийм учраас манай хоёроос очиод энэ ингээ ярилцлага яриа авах юм бол одоо босод хүмүүсийн ярь чадаагүй тэр зүйл манайхаас гарнаа гэж сараа надад хэлчихсэн байхгүй. Тэгээ би тэрийг сонсчоод бүр яг энийг асуу ингээ бодчихсон. Мас нүнд өвчнөмшөлтөө одоо янз бүрийн ослт гэмтлээс ч юм уу өвчнөмшөлтөө ороод гэрээс гарах дург болчтой байхгүй. Нийгэмд орох а тийм хүмүүстэй бол манайх төрөмс байгуулалт нэлээд ажилладаг л да. Аа. Бүтээр өгч гисэн аль болох зүгээр өөрөөс зүгээр нэг заавал юу ахгүйгээр өөрсдөө сэтгэлээсээ очиж тусдаг. Яагаад гэвэл та тийм юм шинэ байна гэх юм бас найз нөхдөрөө дамжуулаад тэднийд очиод тэрнийг тусалж байгаа гэх юм бол хаач усаа махгүй очиод уулздаг. Яагаад гэвэл нөө хөшлийн мөршөөл хүн чинь нэгэн хүмүүс яаж байгаа би юм болсон хүмүүс ч юм уу тийм олдмол гэж байна л да. Тэр хүмүүс чинь гэд тийм болчихоор сэтгэл санаа нь аюултай болчихдог. Тэгэхээр би ч гэсэн өөрөө ийм ирүүл яаж байгаа юм болсон болохоор одоо оройдж л ажиллаа. Хурцаа басна. Одоо би нэг судлал нь одоо
хийхэд яагаад яаж туслах уу гэвэл юугаар хилчүүл тэр хүн зөв урмын өгч хөл гэдэгсээ бол хайцдаг. Жишээ нь тэм хүн дээр нөгөө эрүүл хүн ороод чи боосно босч чадахгүй чи явж чадахгүй ч гэдэг юм уу эсвэл юм чи шиг өч босохгүй гэж хэлчихдэг. Тэр улам сэтгэл санаагаа дарамтанд ороод нөгөө чи бүр гэрээсээ гарах дурггүй болчихдог байхгүй. Тэгэхээр гэ өөрөө ийм тэргэнцтэй хүн гэргийг нь гадаа очиж буугаа. Гэ өөрөө буугаад ороод гэ уулзаад зүгээр ингээм амтлаа гэвэл зүгээр ингээм найз нөхдөд хүрээнд яриад гараа явахад 2-3 хоногийн дараа очих гэргийг нь хүртэл гарах. Шал өөрөө сэрэгчлээ штеп. Тэгээ нэгэнд орчиж байгаа залуучууд. Хамгийн олонд өнөө хүн цараараа зүгээр яа тэр хүний хүн гэдэг утгаар нь харьцахаар тийм болж байгаа хгүй. Тэрнээс буучи өвчтөө өмч өвчлөө мөршөлтөө өмч халамжлах хөстөө чи гэрээс гарах шаардлагагүй. Зөвөрөөсөл гэртээ байжээ гэж хориглоод байгаа юм бол тэр бол улам л өөрөө цаашаа бүхшээд нөгөө олдмолоор авсан хүн чи улам л бүхшээд байна уу гэсэн биш. Хил гаргаж илж чадахгүй. Гэр гэдэл яг чамууртаа уцаартай өөрөө тэр яаж давхаа мэдхгүй шаналж байгаа гэдэг нь дээр нь ар гэрийнх нь бас давхар шаналж байгаа шүү. Тэгэхээр ийм хүн байд юм аа ингэж амьдарч болд юм аа гэд өөртөө боддоор ороод үзүүлэхээр тэр шал болдог. Энэ аймаг чухал юм байна тийм. Тэрнээс сургалтгүй хамаагүй за юмшгүй ингийн хүн ороод өрхийн юм чич гэсэн ороод нэг сэтгэлийн засч хэлэхээсээ илүү оо та өгөөсө босхгүй юм айлт юм гэсэн нэг юм чич гэсэн бодлоод ч юм тэр гараа хэлдэг. Тэгээ биш одоо нэг сэтгэлийн имчилгээ гэдэг. Тэр өөрөө өөртөө адилхан хүнийг нийгэмд яаж орж ирж байгаа тэр тэрийг харьцуулж хараад өөр чадвар байна уу байдаг чадвар ашиглаад болох юм бол болон байна гэдгийг л анзаардаг болчихлоо. Тэрнээс гэрээс гарахгүй одоо тэрнээсээ өмнө 2001 он 2002 онд бид тэр анх 13 дөрөлтний үйлдэл байсан. Тахилгаас өрлөлийн газар танилцал 12 гоо. Дугаарга анхны 7, анхны 11 гэж ярьдаг байхгүй юу? Ааха. Тэгээ бид нэр ярьж захтай гэдэс. За энэ хүмүүс яаж нэг юм шүү дээ. Бид нар бол яг байга гаралгуудад яваад ингээд сурчлаа. Одоо энэ гэрд гарахгүй байгаа хүмүүс өндөө. Одоо тэднийгээ гаргаж ир, тэд дотор чадвартай чадалтай хүмүүс өндөө. Тэднийг гаргаж ир нэмшүүлээ, тэднийгээ төлөөлөлөө, тэднэрээ юм хэлгийа гэдэг яхаар ярьж байгаа бид нар тэрнээсээ ихтэй холбоо гэж байгуулаад тэгээд тэрнээсээ салбарлагдаад төгөөмөл хөгжилтөө одоо төрийн бас байгууллагын дээр багтсан. Тэгээд энэ төрийн бас олон байгууллага ажиллаж байгаа мэт л тэнд дотор чансаатай ажиллаж байгаа бас зөв. Хөгжлөмсөл төрх гэдэг нь төрийн бас байгууллагууд ажиллаад байна гэдэг нь тэр баг 4-500 бат юм байх шиг. Тэгсэн мөртлөө яг хүндээ хүрч ажиллаж байгаа нэг зөв. Тэгэхээр байгууллага байна уу? Тэгээд энэ динг чөнгөдлөө биш яг хүндээ хүрд ажиллаж байгаа нь бас нэг юм таньдаг. Энэс аа нөх нэрүүл хүмүүс ч одоо хөшөлтэй хүмүүс талаар юм тийм нэг гэж байгаа юм аваад явдаг. Тэр энэ дижитал хүмүүс хөрчж байгаа ч юм уу ч мэд мэд. Тэндэр бол бид нар өөртөө санаа оногоо хэлээд одоо айгүй сайхан сайхан ажиллаж байгаа залууч юм. Одоо бидний үеийг ч гэсэн бүгд хааг бид нар тэр зэртэл Улаанбаатар дээр байдаг байлж шээ. Одоо бүгд унаад хэрэгтэй. Бүгд ажилтаа төрөлтэй. Өөрсдөө хүссэн болгоно хийж байна. Юу маш хурдан хүссэн болгоныг амжуулж байгаа. Гараад тэр үед чи бид нар тэрэнцрээр л ерөөсөө улсын тэмцээндээ л чинь хоорондоо уулз чинь. Тэгээ хаана ямар үйл ажиллагаа болж байгаа тэнд шүглж л байдаг. Одоо бол тэрэнцрээр явах ч гэсэн хүссэн газар би ингээд аль бооноо цуглаад ажилтдаг л яарэ. Хүн болгоно машин дэрхтээ өрөндөрч. Тэгээд тэд бүгд чадвартай, оюунлаг, өөрсдөө нэг танилаа гаргаж чадж байгаа. Энэ үгний ард нь гэрт их байсан хүмүүс ч тэр дотор орж ирэхээр сэтгэл санаа нь хөдлөө. Оо энэ хүмүүс чадаад байх би яхаар чаддгүй. Би чадна гэдэг өөртөө зориг тавь гаргаад ирж байна. Тэгээд гаргаж ирж байгаа хүмүүс бид зүгээр л за энгийн нөхцлөөр л ярилдэ. Нээсдээ амар өндөр шаардлагатай байл. Зүгээр ингээ байгаагаараа харьцал чи би ахдгаар яриад одоо чамд юм одоо өвчин зовлон тусвал тэгээд би яаж ярьцлах уу одоо энэ тийм цоорлт авчих уу өөрөө өөртөө анхаар биеиндээ хааламжтай тэгээд зүгээр биеиндээ зөвлөгөө өгөөл нэгэн дараа төрөхөд нэг мөртлөө
одоо бол ямар ч гэсэн зам талбай нэг юм уу гайгүй. Тийш тийм. Хүндээ ийлд болж байна. Тийм хүнд энд энд албан газар руу дөр ороход хүлээж авах үүрт арай өөр болж байна. Аа 2001 2003 4 онд бол юу бидрэх хэвээр годмор явахад машинтаа зүгээр дайрчих гал ад үзэл хараад байдаг гэсэн л одоо болж тийм шиг шал өрлөсөн. Тэг ийм болгоход одоо энэ холбоо нь хүмүүсийн өөртөөх нь оролцоос амар чухал шүү дээ. Оролцож ч л нийгэмд гөө би юм чигэл гэртээ хэвдэтэй л өөрөө чохон өрөөлд чүрсэн байхгүй. Тэгээд яг хөгжлийн бэрхшээл гэхээр одоо нэг өөр хүмүүс гэрн болохоор ингээл амар хүчтэйч гэдэг юм уу тийм хүн утгаар үсээ хараад бодоод идэг. Хөгжлийн бэрхшээлтэй хүн одоо тэргэн цэртэй хүн гэдэг чинь хүн байхгүй юу? Өрөөсөө л хүн. Магадгүй нэг одоо нэг дуулж чаддаг чаддгүй эсвэл өндөр нам тарган туранхаа гэдэг байдаг шүү дээ. Тэр шиг явж чаддаг, явж чаддгүй л гэж байна. Аа. Да, явж чадахгүй байгаа асуудал яасан? Тэрэнцэр хэрэглээд өөрөө ингэ зохицуулаг болцсон. Тэрэнцэр хэрэглээд энэ дотор бол миний хувьд цаад байхгүй. Бүх юм өөрөө ингэ зохицуулаа явдаг. А яг ямар үед цаад гарч ирэх үү гэхээр одоо нэг шат давжоо эсвэл нөгөө шаттай автобусч гэдэг юм уу тийм нэг болвол одоо хүмүүсийн ингээд харилцаа хандлага энэ хамгийн чухал юм тийм тэр болгоноос болоод тэр болгон чинь ерөөсө хөгжлийн бэрхшээлийг үүсгэж байна. Түүнээс би болвол хөгжлийн бэрхшээлтэй хүн мөн болохоос би эргэтний бэрхшээлтэй хүн болохоос хөгжлийн бэрхшээл гэдэг маань зөвхөн надад шилтгэлж байгаа юм бол биш. Энэ чинь бас нийгэм орчин хан хүний харилцаа хандлага тэр болгоноос ч ер нь нэг хөшлийн бэрхшээл гэдгийг л үүсгэчихэд байгаа юм. Түүнээс би айдлах нь л хүн. Заавал ялгаад ч юм уу ялгарлаад тусгаалаад байх шаардлага бол байхгүй байхгүй. Энийг бас аль аль талдаа одоо тухайн нөгөө нэг гэртэйгээ хүмүүс маань ч тэр энэ одоо албан байгууллагууд ч гэсэн бүгдээрээ л энийг л ойлгочих юм бол тэгэл ерөөсөй ялгарлан гадуурхалт гэдэг юм байхгүй. Одоо сая таны хэлсэн нэг гараал саад бэрхшээл гэл тэнгүүд за энэ нөгөө нэг юуны барилга байгууламжийн асуудлууд бол яваа юмд ингээд гоё өөрчлөгдөл байгаа тий. Хамгийн гол юм хүн дээр байгаа асуудал байгаа даа тий. Хүмүүсийн зарим хүмүүсийн хандлага хэнтэр бас яг нөгөө саад бэрхшээлийг бий болгоод байгаа шүү дээ. Тэгэхээр тэрүүнийг одоо өөрчлөхийн тулд магадгүй ингээд өнөөдрийн контент үзэж байгаа хүмүүсд бас нэрээ бай бас энэ талаас нь бодох хэрэгтэй юм байна гэд нэг ойлголтууд авах байх. Яг үүн шиг ингээд мэдээлэл өгөх юмнууд сайтууд ч мэдээллийн юм байгууллагууд энэ талаас бас ингээд ялгаад ахгүй яг адилхан хүн харин явах одоо хэрэгцээгээ энэ зүйлээр одоо яасан байна орлуулсан байна гэдгийг ингээд зөв ойлгоо түүнээсэл хөгжлийн бэрхшээлтэй хөдөлгөөний бэрхшээлэл байна гэдгийг ингээд зөв ойлголтыг ингээд сайн нийтээрэл түгээгээд ах юм бол мэдээл хүмүүс сайн хүрээд хүүхдүүд бүр багасаа энэ ойлгоо явчих юм болоо гэж би тэр хараад идэх байхгүй харин тийм яг энэ болгон чинь гэсэндээ одоо би болохоор зүгээр энгийн сургууль сурсан. Энгийн сургууль сураад төгсөөд их сургуулаа ч гэсэндээ одоо мобист бас сураад ингээд төгсөөд явсан. Энгийн сургууль сураад зүгээр ингээд хүүхдүүдийн дунд сураад явж байгаа. Яг л багшаас шалтгаан юм бэл. Багш хэцэг гэхээс. Одоо жишээ нь одоо багшийн хувьд намайг авахгүй гэд бас тэгжээсэн. Энэ хүүхдийг ингээд авахгүй гэд тэгээ би эмээ өвөө дээрээ байдаг гэсэн эмээ өвөө маань бо яаж игээл ингээд өгнө гээл үүрч мөөрэд ингээд нөгөө нэг жижиг хүүхдийн тэрэгтэй тэр үеийн тэрэнцэр болох байсан. Хүүхдийн тэрэгтэй зөөгөл ингээд оруулж гаргаад үүрэл ингээд явддаг байсан. Манай ангийн багш за хүүхдүүдээ одоо бүгдээрээ ингээд нэг хамт ол юм чинь бүгдээрээ нэг нэгэндээ туслая шүү. Нэг хүүхдэд ингээд туслаарай. Таягийн авч өгдөг ч юм уу тэгээд туслаад яваарай гээл. А зарим нэг их хүүхдүүд нь энэ хүүхдээс хол байгаад нөгөө хүүхдүүдийн ингээд татдаг ч юм уу тийм. Наадхтар яагаад хамт яваад байгаа юм ингээд. Тэнхүү байдлаас гаргаж ирсэн. А манай багш болохоор эцгийн хурал дээр ингээд ярьж тэр хүмүүстэй бас ингээд хурал хийсэн үгсэн дээр нөгөө эцэг хүүхдүүд нь бас шал өөрөөр ханддаг болсон. Гих маягаар манай ангийнхан ингээд намайг айгүй гоёор хүлээгээд дахангууд манай сургууль тэр чигрээ гээд бас айгүй гоё болчихж байгаа байхгүй юу? Аа. Заавал юм тэрэн цэртэ хөгжлийн бэрхшээлтэйгээд ингээд онцлоод ялгаад байх юм байхгүй.
Адилхан л тоглож надад адилхан л ингээл нөгөө нэг бид нар чинь сахлах гот үедээ сахлах гот шүү дээ. Ийш тийшээ нуурцаар автобусаар яваал ингээл кана мөн явж үзэж үзэл намайг чинь 3 4 талаас нь ингээл тэрхтээ нөргөөл автобус нцоогоод явдаг ч юм уу тий. Тэгэхээр яг тэр орчин яг тэр тухайн хүнийг яаж хүлээж авч байна? Аа тэр хөдөлгөөний бэрхшээлтэй хүн маань тэр хүн тэнд бас дасан зогсож чадахгүй юу? Аа тухайн орчин маань хэрвээ айгүй сайхнаар хүлээгээд авчих юм бол магадгүй тэр сургууль тэр чигээрээ хөгжлийн бэрхшээл гэдэг чинь нэг ийм бид юм биш тэ гэдгийг бас мэдрээд мэдээд дараагийн хүүхдүүд нь орж ирлэхэд хэмтэй зөв бас орч юм уу элдвэн энэ зэрэг харьцахгүйгээр айгүй баяр хүлээгээд авчдаг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр харилцаа хандлага гэдэг маань яг ерөөсөө аль аль шатндаа л бүгдэнд нь л байгаад байна л та. Аа, энэ сэрхий тоглоод тийм. Яаж юм бэ чи? Сахилаг. Харин тий. Энийг энийхээр улам аавтайга адилхан бол тий. За, одоо болохоор буцаад нөгөө та хоёрынхаа амьдрал руу буцаад хоёрлогоо сэдвээ оруулаад одоо нөгөө ахын биеийн байдал юу ямар байгаа вэ? Тэр талаараа хэлүүлээ. Ярхо. За миний бие мэдэл бол яг нэг үе хайрцангуу яг тогтвортой байна л да. Тэгэл имчилгээ хийх гээд имчилгээндээ сайн орж амжихгүй бөөрнөд дутагдал давхар байгаа болохоор. Энэ нь өвчин болох нь олон жил суудсан. Тэр олон жил суултай бол бас цоорлт үүсээд. Тэр цоорлт маань идэгчихгүй ингээд өөрөө боломжоор л эмнэлгүүдээр имчилүүлээ яваад байна. Сүүлдээ нөгөө төхөнд энэ авраас гинтгэн шархлаа үсч буглаад тэгээд ахуулаа янзлаас ч хорт автар болчиход гэл. Одоо ямар ч юм энэ тал дээр имчилгээ хийх гэл тэгэл амьдын тоглолт моглолт хийлгэж байжлаа. Аа имчилгээгээ хийх гэнт бол тэгэл бас зардал мөнгө гарахаас л одоо яг хавдар талаараа имчилүүлэх гэр би нугас давхар бөөрнөд төгтөлд орсон нөгөө олон жил тэрэн зэр дээр явсан болох. Дөргөлт их авсан ч гэдэг юм уу те нөгөө хөдөлгөөний төгтлээс бөөр босчих өвчтэй болсон. Тэгээ бөөрнөх юм бөөрөө нэг юм сайн имчилүүлчих бол бас хавдар тал дээр имчилгээ хийхэд гайгүй байдаг. Аа. Гэтэ бол энэ бүхэн бол нэг гадаа би бол энэ үгнийгээ даваад гарч илгээл сэтгэлээр бол унахгүй л байгаа гэж байна. Монголдоо бол имчилүүлэх боломжтой гэсэн лөө. Монголд одоо тэгэл энэ шарх бол үгүй сэргээлдэхгүй гэдэг. Энэ шархыг бол эдгээхгүй зүгээр аа. Ухаад ч юм ингээ авчихаа. Ерөөсөө нэг хүн дээр баг нөхөн төлжүүлэх тал дээр монгол чадахгүй гэдэг. Тэгэхээр тэрийг нөхөн сэргээх тал дээр жаа. Тэгээд тэр зүгээр нөрчин гэхэр чинь нөгөө төч ингээд хөөхөөр юм шатаж байгаа. Бас юу хаанаас яаж ч үрсэл тийм. Тэгэхэр жоохон хэцүү байна. Тэгээд яг найз нөхдөд хамт олон ингээл олон жил яг нэг найз нөхдөд хүн дэдлээ ажилласны бас тэгэлийн байдаг юм байна. Тусаж тус. Тамчсан их нээлжлээ эмчилгээ нэмэг төрх бол ороод ирсэн. Тэгээд одоо ямар ч бүрэн дэмжлэгээ хэлгээл гэр зураад төрж байж. Тэгэл эрт 7 хоногаас л Одоо тэр хэлгийг зарчсан байгаа. Энэ үгдийг бол нэх би бол одоо энэ 20 жил болцоод цовлон гэж бодохгүй. Ямар ч гэсэн 20 жил өөр хүн цовлон давж гарч байгаа. Дөнгөж шин тусч байгаа юм шүү. Ялаад гарч байгаа гэж бодож байгаа шүү. Одоо 20 жилийн хугацаа би зүгээр байгаа хийх юмтай эсвэл үр дүндээ ажилдаа өрөвхтэй бас тэгэл хөвг юм заяад шээ. Ямар ч гэсэн найз нөхдөй юм хамт олон ахт одоо Монгол өмнө энэ төвшгөлөлтөд бас одор байгаа. Ядж энэ өвчнөөсөө салсан бах тийх юм чих вэ? Бас цааш тийш уран бүтээлүүд ч бодсаас юм. Одоо сүлбээ одоо сүлийн 7 8 сар өрөөсөө ажиллая гээгүү. Энэ хугацаанд бол одоо юу хийчмээр юм бэ нэ? Тим юм хийчих юмс дан гэгэл талаас нь юм иймэр ингээл одоо ухт хийж байгаа юм өрөөсөө сошиал руу орно гайгүй юм уншчих гээд л нөгөө харби хараа. Эсвэл энд нэг юм ассистент нэг тэг хүүхд энтчлээ. Ингээд нөгөө хүмүүсээ стрессээр тоглосон юм унших бас ч тэр дөр л нэг гой за энд нэг залуу ингээд ажил ийм байж байгаа юм ажил төрөлтэй болчлаа ингээд ийм болж байна. Хүн ингээд амьдэрч хичээж чадвал ийм бол чаддсан юм биш үү гэдгийг харуулах. Тэм тэм гой гой нэвтрүүлгээд. Одоо би залуучуудаа доороос
ял дээлээд гарч иж байгаа залуучуудаараа нэвтрүүлэх бэлтгэмсэл гэж бодож байгаа шүү дээ. Уран бүтээлээ бодоод байна шүү дээ. Тэгээд өөрөхөд л бас урамж өг. Маркетээ одоо ингээд ажиллаж хөдөлмөрлөж болно. Нэгдүгээр бие тавих хэрэгтэй. Би нэгт бие эрүүл мэндэд тавьж ажиллахгүй бид нар хичнээн ингээд өөрсдөө мэдэхгүй юм байна. Гар тэрэнцэр дээр яваал болоод байна л гэж бодож байгаа болохоос аас би энэ мод алсуура нөгөө нэг хөдөлгөөнөө дутагдлаар л биений эсрэг үйлсэл сулраад байт. Тэгэхээр ч 20 хэдэн жил болчихоор харахгүй бол. Ялчихгүй биений эсрэг үйлсэл үжирхэж байж тийм. Одоо би чинь 23 тавьчихсан одоо энэ жил 47 одоо гэдэг хэрэг чинь. 40 гараал ирсэн юм өөрт ч гэсэн би заа. Тэгэл ер нь жахаа ядраад ирэх байхтай. Тэгэл залуу байхад бол тэргээр би бол баруун дөрвөн зам дөрвөн цайзаас баруун дөрвөн зам хүртэл ажил руугаа тэргээрээ явчихвал өглөө явчихвал орой буцаал харьцдаг байсан. Одоо бол магараал машина унаал тэгэл ажилд хүүхдүүдээ цэцэрлэгтэн зөвөл гэрлэг ажилтай нааж өгчөл өөрөө ажлаа амжуулчаал дунд нь таксийн тухсийж бензинийхээ мөнгө хийчихэл тэгэл орой гэртээ явж ирээд сайхаас 5-аар мөжнөөс очих сайх байх. Тэгэл заримдаа бол одоо нэг тэгж чадахгүй заримдаа босоо суучмаа гарчмаа. Тэгэл ээжтэйг ээжтэй цагнаалаа л ээжигээ цагнаалаа хэл. Нэг таксинд явахгүй бололч нэг машин барьж чадахгүй таксинд явахгүй тэгэхээр Төөрөө нэг зүгээр суудаг. Би л та таксинь мэсэн гэж. Одоо л ерөөсө босч ухсыч гээл аа. Аа. Босоод гараач. Тэрэн шигэл алсч гал таримтай болсон. За одоо мандрын болсон баха. Арай л хэвчээстэй баланд болоод. Саяанаа. Бууж ч хүлээ тий. Харин байна. Олон хэлээд идчихлээ. За агаад өгч. Аа. Гэ хатаад нь. Өө ямар мундаг. Баярлаа. За агаад өгч шүүд өгч. Тий. Энэ далиндуулаа зэндээ. Харин тий. Бид нэр ярьж байгаа хорно. Юм юм идлээ тий. Сэргэлээ яваа. Цие цици. Мхм. Бүгдээр ч одоо өгсөн бишэлтэй хүмүүсийн талаар бүтээн төрөмс печэнт болохтой студиэс гадна эдний төрөмс менежер давхар. Танаа төрөмс. Биний ажилч барагдахгүй штэ. Өөрийн ажлыг энэ нүний менежер туслах жолоочийн юм. Тэгээ ингээд хүний төлөө зөв ажиллахаар гоё байдаг. Одоо жишээ нь бид тээр ингээд ийм ажил хийгээл явж байгаа нэг заавал нэг нийгэм танигдах гад байхгүй зүгээр тал юу гэдэг шиг зүгээр өөрсдөгийн хэмжээнд өөрсдөх ажлыг хийгээл гоё явж байгаа. Бид тээр хэрэгтэй. Тэрнээс шоо би гээл сайн сааслал би юм мэд гээд яваад байхгүй. Тэгсч бид тээр л нэг удаа одоо 3 4 жилийн өмн тээ. Хаасан цахны баян цэсээс ярьж байгаа. Аха. Сажилта залуу юм гэрлэрээ ярьсан. Тэг би тэр гайхад яасан би ингээд орон гэргүй ээжтэй байдаг гэдэг. Ерөөсөө сургууль сурж байгаагүй. Сургууль боруул ерөөсөө сурж үзээгүй. Мэдхгүй. Аха. Дөнгөж төрж байгаа 20 үтх юм байна тий. Аха. Тэг тийм нэг залуу яриад би одоо наачаа очиж сурмаар байна гэж ирсэн. Тэг чи тэгээд яаж нааш ирсэн энд таних хүн мэдх хүн байгаа гэж байхгүй. Тэг хинтэг эдээ хэрэг хин чи явуулах юм гэсэн чи. А мэдхгүй би ээжтэй хэлэхгүй би зүгээр шууд очиж сурчээ. Тэгээд за ээж мэдтэй чи ярэ гэл ээжтэй ярьсан чи. Өө одоо юу гэсэн үг юм. Тэгээд ерөөсөө уулзаагүй шүү дээ. Зүгээр л нэг уцаар л ингэж ярьж байгаа. Тэгээд юу гэсэн үг юм уу гэнгээл нэг тийж байгаа сүүлргүй нөгөө ээжийг нарэ гэж ятгахаар зөвшөөрүүлээ. Тэгчээл нөгөөх нь маань за одоо тэгвэл чи ингэж хүрээдэр ямар ч юм гэсэн чи. За би очлоо гэ унааны мөнгө төгөрөг олоотхыг гэж аа тэгэл нэг унааны мөнгө болоод хүрээдсэн үү? Тэгэл ерөөсөө нэг газ хоёрхон хитгэн хувцас бариал. За энд буучлаа гэдээ ярьж байгаа юм чи. Ирцээ байна. Энд ирж буунг ота даргон дор буунг ота залгаж байгаа. Ирчлээ гэдээ. Дөр мөрөж байгаа. Дүүр тэгэд тийм урд нь. Тэгээ хүүхдээ танихгүй. Хүүхдээ ямар хүүхдээ ч. Зүс жараагүй царай гэж би. Тэгээ шууд танаад хүрээд ирч байгаа. Тэгээд даргаон дор битээр тосч авч байгаа. Тэгс чинь өөрөө саадчльтай нэлийн хүн төлбөр өгдөл. Тэгээд одоо битээр одоо яалтаж үлгээд заавал ямар ч юм очиж аваагаа тосч аваад гэрте авцраад 2 3 он нуулаад тэгээд одоо сэргийн сургалт үйлдвэрлэсэн төв компьютер ингээд төгөхгүй. Одоо юу? Тэнд сургалт оруулж өгд. Тэгээд багш нартай нь ярьж байгаа доктор баримт оруулж өгд. Тэгээд өөрөөсөө нэг 2 сар гарын хоолонд нэгэлдэж одоо тэр мэнэ
сургуулаад төгсчөөд айгүй том ажил хийв шүү дээ. Оо тийм үү. Тэ сансрын тэнд бас яг надад тэгэл надрууд залгатай. Танад нэг очихмаар энэ болтайхын би гайгүй юу. Би танахаар орё л тоо гэж яриад байчих дээ. Аа. Тэгэхээр баяхан нөгөө өөрөө тийм сэтгэл зориг зүтгэл байхад хүн амьдч бол тийм хүн зүтгэл харуулж чад. Тийм ээ. Хаа гэсэн тэгээд өөрөө сурал ерөөс сууж зүгөөж байгаа хэрэг. Аа. Би ч үсэн мохон. Тэгээд бас өөрөө айгүй мо тоо ярина. Аа. Би жаахан явдал нь саасаж л та тийм. Тэгэл ирээд 2 жил компьютер ангид сурал. 1 жил өлөрч 3 жил болгоод тэгэл өлөрч явах те агш нартай яриад нэгтж очих газар авахгүй байна. Дахиад нэгж сургаж болохгүй байна уу? Компьютер ангид тэр 2 дахь жил дээр нь 2 жил болсон байна. Тэгээд бүр мэрчсэн болгоод төсөглөе гэдэг. Тэгээд одоо өөр компанид ажиллах нэг мэрчлэр компьютераар ямыг гэж явчихсан. Шаагагүй би тээ. Тэр залуугийн хувьд ч айгүй том шийдвэрийг зоригтой гаргасан. Хоёр маяж айгүй гоё хүлээж аваад гээх гоё чиглүүлээ. 2-3 хувьстайс одоо зүрх ингээд данжан зангиатай ялцтэй явж өгчих шээ. Яам мундаг юм. Тэ. Яг хаан яг бүгшлийн бэршилтэй гэхээр л нөгөө өөргөө өрөлдөж суухаас илүү бас өөрөө би чадна гэдээ өөргөө дайчлаад босоод бас ингээд гараад нэгнийлээ гараад ирэхэд бас чиж одоо болов бас нэг хүлээж хүлээж авахгүйгээр амар ягаад гэхнээс хэцэнгүй гайгүй болсон байна шүү. Ажил олдоц ч гэсэн тий гайгүй болсон. Өөрөө чадвартай чадамжтай зоригтой зорилттой байж чадах юм бол нэг юм бол одоо бас өөр байгаа шүү дээ. Тэгэл зарим нь бол залхуу хүмүүс байна. Тэгэл ажилд оруулаад өгч нь 2-3 өдрийн дараа эргээд холбогдохоор байхгүй бол чинь яас гэхээр ажиллаа цалингаа болоод гэдэг. 3-4 өдөр цал болж байгаа юм бас л хэцүү шүү дээ. Үнчнөө багаас дахин дэвших ажил гэдэг чинь бас шантрах биш зүтгэлээр ажиллаж байгаа. Тэр болгоны ялц чинь нөгөө тухайн хүмүүстэй сэтгэл зүйн хувьд бас одоо тэр хүний бэлтгээгүйгээс болоод нөгөөх маань оронготой хамт олон дундаа ороод нэлсүүд нөгөө дид бүтсэн хүртэмжгүй ядлныг бол тэр нь зөртэй хүн очичаад 02 давхар махвартай хүн бол бас тэнтэж ажиллахад хэцүү болчихж шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү байдлаа дээрэс нь тухайн байгууллагынх нь бас нөгөө нэг харилцаа хандлага гэдэг юм байна. Тэр төслийн харилцаа хандлага. Тэр хандлага тэр болгоны бэлтгэгдээгүй тийм нэг зөөл болсноос болоод нөгөө хүн манаас ажилдаа тууштай тогтворгүй байх шалтгаан бас болж байгаа юм байна. Байх шалтгаан бас болчдаг. Ер нь одоо ингээд албан байгууллагуудад яг юм нөгөө хөгжлийн бэрхшээлтэй юм тэргэнцэртэй ийм унсуудыг ажилд авах тэр одоо юу н хэр их байдгийг одоо олдсон. А дээрэс нь албан байгууллагуудыг яг ийм хөгжлийн бэрхшээлтэй тэргийн зэртэй улсуудыг ажилд авахд төрөөс ч гэдэг юм уу, татвараас чөлөөлөгч гэдэг юм уу, ийм юм юм байдгийг бодлого юм юу гэдэг юм бол хөдөлмөрийн хуулийн 111-р залт зүйл гэж байгаа. Аха. А тэр нь болохоор яг 25 ба түүнээс дээш ажилтнуудаа албан байгууллагууд нь хөгжлийн бэрхшээлтээр нэг 3% авч ажиллах нь гэсэн үг. Аа. Тийм. Тэр өгөн хуулинда тэгээ байгаа. А хэрвээ тэгэхгүй бол нөхөн төлбөр төлнө гэсэн байна. Ааха. А хэрвээ АФ-ж ажилуулах юм бол татвараас хөнгөлөгдөн. Дээрэс нь хөлмөрөсний доод хэмжээг одоо хэрвээ тэр хүнийг 12 сар ажилуулах юм бол хөлмөрөсний доод хэмжээг 12 дахин нэмдэс нь тэгээд дүүцэх хэмжээний урамшуул тухайн байгууллага мөн авдаг. А хэрэв АФ-ж ажилуулахгүй бол одоо нөгөө татвар төлөх гэсэн байгаа. Гэхдээ тэр нь одоо өлмөр үсний тэдэн хувиас ингээл ингээд ер нь бол тэр нь бол нэлээд баг л байсан байлээ. Одоо баг тэр нөгөө нэг байгууллагын хүлээлт явсан дооч баг нэг тийм хатоохоор гүйж гэдэг юм. Аа, тэнгууд баг ажилд хүн ахгүйгээр оронд нь торгуул татвараа төлөө авчдаг байх нь шүү, тийм. Харин тийм. Тэгэхээр магадгүй энэ хөгжлийн бэрхшээлтэй гэхээр л энэ хүмүүсийн маань зүгээр нэг одоо энэ ажиллах хүч энэ хүн чинь бас нийгэмд бас нэг оролцоотой энэ нийгмийн бас нэг ид ис гэдэг үтнэс нь хараад тэр нь ажил олгоо ажил олгоно гэдэг чинь тэнд чинь тэр хүн чинь ажил хийж өгч бүтээмжтэй шүү дээ. Тухайн байгууллагч гэсэндээ тэр хүнээр ажил хийлгэж байгаа юм чинь бас нэг тэр хэмжээгээр бас нэг зүгээр үнгүй ажиллаж байгаа биш шүү дээ. Үр ашигтай шүү дээ. Гэдгийг нь л ойлгох хэрэгтэй байгаа юм. Түүнээс хэлэхэд одоо энэ ч их амар хэцүү ингээл нэг дарамттай ч гэдэг юм уу тэр үднээсээ бодохгүйгээр
ажиллах хүч эн чинь бас нэг боловсон хүчин гэдэг үгнээс нь хараасаа гэж боддтой. Ажлын байр нь бол давуу чанартай гэж боддоч төвшин мөршөлтөө. Нэг барьсан, нэг тууштай зорьсон ажиллах хүс гэж нэг замын дундаа шантрах юм биш. Яг хий гэсэн юм аа бол баян нүдээ тэр үнцтэй юм болоо баян орж гараад яваадахгүй шүү дээ. Өнөөс бол сургал бидрээр сууж хагаад за энэ ажлаа бүтэн дуусгачих бүртэл бүтэл нь арай өндөр ариун. Бүтэл өндөртэй. Гараас гарч байгаа юм нь илүү тийм илүү чанартай. Ягаад гэвэл тэр үн сэтгэд авцсан. Тэгэхээр итгэлтэй хүний итгэлийг алдахгүй бол тэр хүн ажиллаа гэж байгаа. Яг хаа орчин жахан тийм байж болох юм. Амьд бол тэр хүний сэтгэлээр аваа сэтгэлээрээ ажиллаулж чаддаг юм. Хөтлөөн бүтэж өндөр байх хэрэгтэй гэж боддоо шүү дээ. Эн төрөө мсоолохт нь хүүхдүүд хийх байдаг бай. Хүүхдүүд юм байдаг болов. Яг хүүхдийн хөгжлийн өршөлттэй хүүхдтэй эцэг гэхэн холбоо аа гэж байгаа юм даа. Тусдаа байдаг. Тэр нь болохоор яг нөгөө нэг эцэг эхчүүд нь хоорондоо ингээд нөгөө хүүхдүүдтэй ийм хүүхдүүд байдаг гэж санал болгоо солилцдог ч юм уу. Эцэг эхчүүд нь өөрсдөө ийм өдрөмжлөх маягийн юм байгуулад. Тэгээд эцэг эхчүүд нь ажил хийдэг ч юм уу. Тэрхүү байдлаар нэг нэгээд дэмжиж явдаг тийм байгууллагууд бол байдаг. Альтруунаа таны хэлсэн нөгөө сэтгэлзэн хувьд бэлтгэгдээгүй хатны ажилд оруулахлаар магадгүй 2-3 орой надад амархан шантардаг гэж магадгүй гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр яг нэг би энийг л анзаарч байгаа байхгүй. Сэтгэлзэн хувьд бэлтгэлтэй байх гэдэг нь яалчгүй л сэтгэлзэн хувьд амар тархлаатай байж чадаад байгаа. Тэгэхээр одоо энэ одоо зарим залуучуудын хувьд харангууд сэтгэлзүйн тэр нөгөө бэлтгэл байхгүй бүр ингээд тархлааны суурьч байхгүй ч юм уу те. Одоо бүгд жижигхэн зүйл дээр ингээд маш их одоо гомдлдог ч юм уу тийм эсвэл шантарлаг юмыг нэг барьсан бол нэг дуусгах чаддгүй амархан хайдаг ч юм уу ингээд хаширтаа гэдэг. Нэг тиймэрхүү юмуд байдаг да. Яг оо тэр ойлгон нь болохоор яг миний бодлоор бүр нэг хүүхдтэй хас өсвөр наснаас нь л эхэлчихэж байгаа юм. Яг манай гэр ихэнх юм уу хүмүүс хэлтийм л та чи одоо ингээд энэ том хүүхдээ айгүй хүмүүрхий чид ерөөсө загнахгүй наа чи одоо даврлаа штэ дураараа боллоо штэ ч гэх юм уу те тиймэрхэн маягаар ингээл загнаал яадаг би тэр хүүхдийг загналаа гэд тэр хүүхд одоо загнах болгонд үг аваад ингээд явдаг бол хүүхд толгой аяга сайн явлаа тийм тэгэхээр загнах гэхээсээ илүү тэр хүүхэд маань алдаж болно мэдээж одоо өсөр насны аяга зөв тохиолдсон штэ тэр ч дөнгөжл энэ нийгмийн амьдралд орохгүй л явж байгаа юу ч мэдэхгүй бид нар бол туулаад гарцсан тэр хүүхд маань туулах гад явж байгаа тэгэхээр тэр хүүхд маань алдна алдаан дээрээсээ тэр хүүхд маань суралцсан гэхдээ тэрэнд зөв чиглүүлэх чи ягаад ингэж байгаа юм бэ гэж хэлсэн зүгээрөө нэг одоо энэ дэр ингэсэн бол илүү дээр ээжтэй гэд хэлэх нь илүү тэр хүүхдэд тусах болов а хэрэв бусад бүх хүмүүстэй нийлээ тэр хүүхдээ загнаад ч юм уу тэгээд ах юм бол хүүхд маань надад буцаад итгэх билүү. Аа. Тэгэхээр хүүхдтэй итгэх итгэлийг нь олохын тулд аа дээрэс нь зөв чиглүүлэхин тулд би өөрөө тэр хүүхдэд зөвөр л яг үлгэрлэл одоо зөвөр тэр хүүхдийг хилээл. Аа. Тэгжээ тэр одоо тухайн хүн маань одоо мэдээж хүн цаашаа ингээд том болол ёо шүү дээ. Тэгжээч өөртөө итгэлтэй, нийгмийн хариуцлагатай эн чинь болно болохгүй гэд хүний өвгийг бас авчдаг. Тийм нэг юм бас нэг хариуцлагатай иргэн болж л өсөж хүмүүжин гэсэн. Тэгээд одоо ажил хийгээд явлаа гэх чинь дарга нь загнахад тэр ядаж хүлээгдэж. Энэ ингээд ах юм. Манай хамт олон болохгүй наа. Би ер шиг боллоо гэж ажлынхаа ингээд хүмүүс одоо зөндөө ягаад байгаа шүү дээ. Тэгэхээр үг дааж сураагуугаас болоод тэр хүн тэгээд л шүү дээ. Үг даана гэдэг маань зөв бүрэг ойлгохдаг болж ич тэр хүмүүс маань за энэ ингээд зөв юм хэлээд энэ да энийг би ингээд сонсчих юм байна эсвэл буруу юм хэлээд байгаа бол за энийг ингээд ихний хаж хөрмөгч за яг хөө энэ ингээд байж лээдэг юм чинь гээд цаашаа тэр нэг барьж авсан юм аа цаашаа өргөжтүүлээл яг хэцийн тултал явчихтал тийм болох байх тэгэхээр багаас нь л одоо ч гэсэн жинхэнэ л нэг жоохон байхаас нь өсвөр наснаас нь уг даах гэдэг зүйлийг л айгүй сайн сургаад өгчих юм бол цааш тэ илүү доктортой ажилтэл тийм нэг хариуцлагатай иргэн л болох байх.
Үг таах гэдэг нь болохоор бид нөгөө ягаад юм нэн би мич одоо хойч үг таах гэхээр толгой төрөөгөө загнуулаад одоо сүулдэ тэрэндээ бүөр нөтөжирсэн гэдэг шиг ингээ үг таах баг тэгж боддог байлаа шүү. Одоо бол нүг таах чингээ өөр утгаар ингээл бод энэ чи цаад санаа сонсож сонсоогүй юм шиг царайлахыг үг таах гэж ойлгоод идэх гэсэн шүү. Ханди толгой төрөөгөө загнуулсан гэж бодсон тий. Зээд я ерөнхийдөө бол бидний ярилцах цаг маань өндөрлөлтэй шахандж бай. Тэгээд одоо нөгөө асуу яг энэ сэдвэр бас нэг энийг үзэж байгаа залуучууд те одоо яг л нөгөө төрүүний таны нөгөө хэлдгээр сэтгэлийн тэнхээ авахгүй сэтгэлийн багтаа байхгүй ийм эрүүл байж өнөөдөр бас нэгийг бодоосоо гэсэн үндсэн дээрээс яг энэ сэдвэр рүү бас төлхөө чиглүүлж асуугаад байгаа маа. Тэр энэ тал дээр өөр нэмж одоо энэ залуучууд руу чиг тийм үү та нар маань бас нэг хэлийн бодлоо хэлсэн гэх юм уу тийм зүйл авах юм ба сүүлийн харамтаас гэж хүсэх байх тийм бас л энийг олон залуучууд үзэл нэг ингээд нэг үгүй яагаад би өнөөдөр ингээд зүгээр суух ёстой гэж яагаад би өнөөдөр сэтгэлээр унаад гомдоод хин нэгнээс бэлийн юм хүсээ суугаад байх ёстой би өөрөө хөдлөж ээжэл би өөрөө энэ бүгдийг босгох ёстой юм гэдэг л ойлгосоо л гэж хүсэж байгаа юм байна. За нөгөө хүнд чинь түнд хатан байж давшгүй зовлон үгүй өөртөө тохирсон гэж айгүй муухай таа тэр нь хүмүүс нэг тийж хэлсэн юм. Тэр шиг ерөнхийдөө нэг хүн болгоно мэдээ зовлон байна. Хэдэж ч өндөр хэмжээгээр явж байгаа юм чи тийм их баг гэсэн шижээнд аль нэгний хэмжээгээр зовлон байдаг. А тэр зовлон зүгээр нэг зовлон гэж амар хүн дээр хүлээж аваад тэрэндээ өөрө дарагдаад яваад байхасаа илүү энэ зовлонгийн хаад тэгвэл юу яагав бэ? Энэ зовлон надад юуг ойлгуулах гээд байгаа вэ? Магадгүй өнөөдөр чи орон гертэй байж байгаа. Гэхдээ илүү гоё гертэй болмоор байна яана гэж зовж байгаа болоод магадгүй орон гэргүй зөндөх хүн байгаа шүү дээ. Чи өнөөдөр одоо айгүй гутал маань муухай болчлоо. Одоо муухай гуталтай бай амир гоё гуталад мар энэ тэгхгүй л бол би энэ амьдрал ингээд амьдрч чадахгүй дээрлгүүлгүүд ээ гэдэг бата явж ийж болно тий. Тэгвэл гутлахгүй хүн, мантгүй гутал өмс хүлгүй хүн бас энэ ч амьдрал явж шүү дээ. Тэр хүмүүс тэгвэл тэр зовлон юм уу? Тэр хүмүүс тэр хүлгүй байлаа гэд тэр хүлгүй байгаа тэр асуудлаа зовлон болгоод урдаа тавчаад ингэж явж байгаа биш байхгүй юу? Энийг тэгвэл яаж илүү өөрөөр шийдэж болох вэ? Мантгүй тэр зовлон бэрхшээл гадаг байгаадаа тэр зүйлс нь илүү боломж олж болох байхгүй юу? Сонсголын бэрхшээлтэй хүмүүс илүү бас мундаг ажилдаг. Та компьютер төр ч юм уу ягаад тэгэл тэд нэр хүмүүстэй ингээл хов ярилах сонссон нөгөө юм аа ингээл ийш тийш ингээл ягаад бүр нэг амар тийм хэцүү хүмүүс байдаг та тэр хүмүүс шиг тэгээд байхасаа илүү нэг юмлогоо төвлөрч ажиллах та айгүй сайн байдаг. Гэх маягаар тэр дутуу байгаа тэр зүйлээ өөр боломж болгоод харцсан байдаг. Давуу тал болгоод харцсан байдаг. Тэгэхээр өөр амар хэцүү байна. Би одоо өнөөдөр ингээд та өнөөдөр амдриад явж ийн илэг бүтэн байна магадгүй идэх хоол танд байна өмс хувцс байна энэ болгон ч тэгвэл танд байгаа энэ айгуу том баяр баясгалан жарал байж болно а тэглээгээд тэрэндээ ханаал ингээ зүгээр сувчин гэсэн үг биш шүү дээ хүн цаашаа мөрөөдөх хэрэгтэй хүсэх хэрэгтэй тэр мөрөөдөлтөд хүрэхийн тулд зориг тавиад зориггүй хүн гэдэг маань одоо нөгөө айд зурсан хэрэгч гэдэж хэлж болохгүй хаашаа явах мэдэхгүй тэ нэг аа тий зориггүй хүн гэдэг нь цаашдаа ямар ч ирээдүй байхгүй л гэсэн. Тэгэхээр хүн болгон зоригтой байх хэрэгтэй. Тэгээд зоригтой хүрэхийн тулд алхам алхмаар урагшлаарай. Өнөөдөр байгаа зүйлтэй та сэтгэл хангалуун байгаа тэр хангалуун байгаа зүйлээ илүү яавал илүү цайжруулж болох вэ? Яавал илүү энийг боломж олгож болох вэ гэдгийг илүү бодоосой. Түүнээс урдаа байгаа зүйлийг л хараал өө би чадахгүй нэ гэл ингээл тэргээ хараал суугаадрах юм бол тэрний цаанаага танд ингээд бэлтгэн байгаа айгүй гоё тэр зүйлийг та авахгүй тэр чигээр нь хаяал өнгөрөх байхгүй. Тийм их зүйлийг хүмүүсээс бодоосаа энэ бол зөвхөн л өнөөдөртэй тохиолдож байгаа зүйл шүүл гэж бодох хэрэгтэй. Тэгжэл хэлмээрээ. Та баярлалаа. За болтой ахын хувьд тань сайхан сэтгэлийн хөвгийн залуу дүүнэрт нэг хэлээч. Тийм. За яг хүн өөртөө гэсэн өөрийн гэсэн зорилго өөрийн гэсэн бодлого байж л ямар ч юм. Тэрийгэ даван туулаад тэр зорилготой хүрэхэд бол заавал нэг
устаар шахах шаардлага биш. Өөрийнхөө дотор байгаа сэтгэлээд ажиллаад өөрийнхөө хүч өөртөө байгаа оюуны потенциал юу вэ? За байхэд оюуны потенциал нөхөх юм бол гар хурууны үзүүрт юм хийчих боломж чадвар ааш. Чадваргүй хүн гэж байдгүй гэж байгаа байхгүй. Тэр боломжийг зөв ашиглаж чадвал тэр хүн амжилттай. Тэгэхээр хүн болгон заавал өөрийгөө бусдад жишг хүчтэй. Өөрөө өөрийгөө ялж дийлэх, өөрөө өөрийгөө даван туулаад тэгээ өөрийн гэсэн зорилгохоо ард гарч чаддаал яваадах юм бол тэр үл амжилттай хүнлтэй. А жишээ нь тэр битэр бол төрөн бус байгууллага байгуулалтад ажилладаг. Одоо хүмүүс бол амар их мөнгө төхрөхтэй баян ясэн дээр битэр зүр тэтгэврийн мөнгөөр л амьдардаг. Төрөн бус байгууллагууд дээр ерөөсөө сэтгэлийн ажил. Ямар ч цалин мөнгө байхгүй. Төрөн бус байгууллагад ажилладаг хүмүүсийг бол хүмүүс л энэ айхтар мөнгө олдог, айхтар хэм хийдэг гэж. Битэр тэн нэг төөрөгч авъя гэж боддог. За цангуйч болж аллаа гэд нөгөө хүмүүстээ сэтгэлээс өөрчих. Битэр зүгээр сэтгэлээсээ л ажиллахыг хүсдэг байхгүй. Төрөн бус байгууллагчны аль ямар ч хүндтэй нэг сэтгэл зүйн чи зөвлөгөө эсвэл өөрсдөхөө байгаа байдлаар зөв инээр өгчих юмсан гэж ажилладаг болох. Тэгэхээр энэ төрөн бус байгууллагад ажиллаж байгаа энэ айхтар байн сэтгэл тэрэндээ бишээ хүн чанартай хүн өөрийгөө урдад тавьсан зорилготой итгэлтэй тэгэхээр тэтгэврийн баг сайхан хэмжтэй ч гэсэн хүмүүсийн хаан амьдарч байна. Хүнд мөнгө байхгүй зөндөө таа. Тэр бүхний заавгүй мөнгөтэй байж авах хэрэгтэй биш. Тэр мөнгөө яаж олох вэ? Тэр сэтгэл зүгээр яаж тавах вэ? Өөрийгөө яаж бэлтжиж өөрөө ямар зорилготой хүн бэ гэдгийг өөрийгөө байнга цэгцэл бод. Тэгээ хэлж ярьж байгаа үгэндээ хүртэл бодлоготой, цэнзүүртэй. Бусдын нэг ил таавал байдлаар давмгайлсан ч гэх юм уу тий. Эсвэл нэг доорд үлдсэн. Тийм арзаагаар биш нэг яг байгаа байдлаар хүнтэй харьцсан. Хүнтэй яг тэр хүн гэдэг утгаараа харьцаад явал хүн өөрсдөө аянда ажиллаулсан ч гэсэн бүтэнчтэй сэтгэл өдрөг өөрөө ч гэсэн тэрэндээ сайхан кафтай явдаг ах л гэж боддоо шүү дээ. Тэгэхээр залуучууд бол бидний хувьд давуу шанар юу байна? Давуу тал юу байна? Тэр хүнийг өөрсдөө олж харах хэрэгтэй. Миний хувьд бол надаа давуу тал зөндөө гарч ирж байгаа. А ганцхан сад надаа тэр энэсрэ ашигладаг л байна. Энэс би бусдад айлган, тамартай айлган, эрүүл мэндтэй айлган хүн. Тэр болгоноо миний ганцхан бэрхшээл нь тэр гинцэр ашиглаж байгаа болохоос би оюун санаа, гар, ухаан санаа, эрүүл мэндийн бусдад айлган илэрхийг л хүсэж байгаа. Бусдад айлган нийгэмтэй хэрэгц зүг зэрэгцээ дөрших нь хэрэгж байгаа. Тэгэхээр энэ бүхнийг заавал дээс оо гинсэн дээр атгсан дээр ингэж хоёр хоор заа гарах биш. Адил төвшөнтэй амьдрцгаа бол бас эвтээ хоорондоо эвтээ. Манайхан энэ бас муугаа зам нэгэн жан дээш гайгүй шиг ажил хөдөлмөрөөр ирэхлээд гайгүй шиг гараад ирэхэд доороос чахах. Чангаагаад дээ энэ одоо тий арай тийм ийм байгаагүй штэ. Тийм атаага тэр атаага түүнээс хацаага энэ одоо яаж хурч вэ? Энийн араас яавал би юмтай адил битээр яг л адилхан гараанаас цуг гарсан гэж. Энэ яаж энэ амжилтанд хүрв? Энэ үгдэг л бод сайхан дуугаад зүв зэгцтэй ажиллаж амжирвал бас нэг юм сайхан болох уу. Би нэг зүйл хэлтгүү. За төгсгөлд нь би бас ингэж сайн ингээд бодож байгаа та бодлоо л да. Одоо ингэж манай дагнаа шиг одоо танаа багыг ингээд энэ харангуут хүүхч ингээд багасаа бусдын тусламжаар л өсөж байгаа шүү дээ. Одоо хэрвээ бид нар байхгүйсэн л хүүхд ганцаараа ингээд хооллоод өөрийгөө өсгөө юм гэж хизээч байхгүй. А цэцэрлэгт орлоо дахиад багш нарын бусдын тусламжаар сургуульд орлоо дахиад бусдын тусламжаар найз нөхөд тэнцээ багш хамт олон маш олон хүмүүсийн тусламжаар их сургуульд орлоо дахиад маш олон багш нарын ажилд орлоо дахиад хамт олонний тусламжаар ерөөсөө баян бусдаас хамаарч идэг. Ингээл энэ бол угаасаа цаглашгүй үнэн. Тэгэхээр одоо эргүүлээд бид нэг нас биед хүрсэн ч гэсэн бусад хүн байхгүй бол одоо ганцаархнаа бие л сайхан болж бусна хамаагүй гэдэг энэ ойлголт угаасаа ямар ч байх боломжгүй. Тэр бидэд биеиндээ үргэлж ингээд нөлөөлж идэг, биеийн хатус дэмээр хамааралтай амьдэрдэг. Тэр нийгэм гэдэг гач ерөөсөө нэг хүн ганцаархнаа ингээд хувиа бодож явах ямар ч боломж байхгүй. Тэгэхээр бид нэр биеиндээ хин нэгэнд нь тусламж, дэмжлэг хэрэгтэй болсон үед төшиг шаардлага гарсан үед төшиг дэмжих, туслах үе байх л ёстой. Энэ бол угаасаа нийгэмд ингээд биемнийгээ ингээд халамжлаад, хайрлаад, биемдээ туслаад явахын оо зайлшгүй
зүйлүүдийн нэг юм байна аа. Сайн ингээл бодож хахад хүн яг ингээл төрснөөс ахвалаа бас тийм димээр бусдаагаа хамт ээж ингээд яг олны дунд ээжэж ингээд амьдрдэг юм байна. Тэгэхээр өнөөдөр хэрвээ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүсээс одоо манай гэр бүлд болдаахад туслахыг хүсэж байгаа хүн байх юм бол нээлттэй шүү. Манай гэр бүл бол энийг бол одоо хүсээгүй. Гэхдээ манай нэвтрүүлгийн зүгээс бидний зүгээс бас үзэгчтэйгээ уриалж байна аа. За тэгээд өнөөдрийн big big family энэ төрөд өндөрлж байна. Аа тэгээд дахиад хэлээ. Та хоёр маань бас гэртээ ингээ сайхан ороод ийм сайхан зүйлийг бас биэлтээ биднийг бас дайлсан. Аа битүүртэй хамт бас энэ big big family-г сонгож үздэг үзэгчд та бүхний гэрээр бас зочлоод гарлаа. Та бүхний бас үзэл бодлыг бас сонсоод гарлаа шүү. Тэгээд энэ үдсэн усуд маань бас эргээд холбогдохыг хүсгэн бол доор гарч байгаа Facebook-ээр холбогдоод өшөө илүү мэдээлч гэдэг юм уу? Яг энэ чиглэлээр өшөө илүү болдаахаас тийм мэдээлэл авъя гэх юм бол одоо санаа зовлтгүй бичиж болно шүү дээ тийм. Хаягийн тавчирэ. Тийм тийм. Тэгэхээр ингээд таа уу юм бэ? Хамтарч ажиллах чи гэдэг юм уу? Энэ зүйл дээр бол чөлөөтэй байгаа шүү гэдэг хэлмээр байна. За ингээд дараагийн big big family-гээр уулзцгаая. За. Яг бас. Яг татгаа дуусах чинь. Аа тийм ингээд ав байгаа шэлж амьсан гоо тийм. Нэр ингээд энэ тيندгөө уруулах гэсэн. Би харж байгаа.